Сэмэно ава төгс сайхантай би одоо 18 настай. Би 2023 оны 6 сард нийслэлийн боловсролын 53 дахь сургуулийг сурчдаг гэсэн. Юу анх нарийн гарс дураад ерөөдөө багсар нь айгүй гоё найрсаг зааж өгч ирсэн. Сурах бичгээр хэлсэн айгүй сайн надад ойлгоход амарс. Би ингээд нарийн гарцаар зуршуулад миний виз маань гараад одоо Солонгосын Качаг сургууль суралцахаар гэсэн виз маань гарсан байгаа. Магадгүй надтай адилхан Солонгос руу явахгүй сурах гэж бага олон хүмүүс авал би нарийн гарс дээр ирээд зөвлөгөө өгнөгөө солонгос хэлний заагаа тэгээд виз нь гар хүртэл хамтдаа байдгийн байна. Тэгээд надад хичээл заасан багш нартаа тэгээд нарийн гарцын хамт олонтой бүгдээрээ маш их баярлаа.